Дэлхийн төрүүлэгч чанар сайтай хим маягийг илэрхийлэгч брэндүүдийн нэг Томми Хилфигер дэлхийд дахнаа худалдан авахчдад та онцгой өвөрмөц загвар чанар чансааг өргөн барьдаг. Брэнд нь Америкийн классик кул мөн чанарыг алдаршуулдаг бөгөөд Америкийн загварт классик загварыг эргүүлэн шинчилсэн байдлаар гарган ирсэн юм. 1985-оноос хойш Томми өндөр чанартай гайхалтай загвар бүхий эрэгтэй эмэгтэй хүүхдийн хувцас, спорт хувцас, джинс, жижиг хэрэгслүүд, үнэртэй ус, гэрийн тавилга зэргийг худалдан авахчдаа хүргэсээр ирсэн. Томми Хилфигер компани хойд Америк, Европ, Төв болон Өмнөд Америк, Зүүн Өмнөд Ази зэргийг багтаа нийт 65 оронд 900 жижиглэн худалдаалах дэлгүүрүүдээр дамжуулан бараа бүтээгдэхүүнээ хэрэглэгчдэд хүргэж байна. Ер нь бол Томмигийн хувьд бол маш тийм өнгөлөг тийм тод өнгийг бол эрхэмлдэг үгээсээ өнгөний хувьд хувьсгал хийсэн шүү дээ Америкт. Тэгээд Марашнаас болохоор айгүй гоё том хавар өвлийн загварын хуцнууд дээр маш том сейлийг зарлахад бэлэн болцсон байна. Яг тэдэн хувь гэсэн юм бол одоохор бол сюрприз маягтай байж гэнэ. Яг Томигийн Улаанбаатар хөтөлбөрийн хувьд 3 брендийг оруулж ирдэг. Томми Скетчерс, Nine West гэдэг. Томигийн хувьд бол хамгийн анх орж ирсэн хамгийн том бренд нь. Та бүхэн мань ирээд Томигоос өөрсдийнхөө стил имиж тохируулад сонголтоо хийцгээгээрэй. Энэ жилийн зуны хувцас загварын өнгө төрхийг Томми Хилфигер Miami Collect тодорхойлж байгаа гэхэд хэлж болно. Ай тухтай тод өнгийн хослолын гайхамшиг, деталь багтай хэрнээ энгийн бус харагдах бүхэл боломжийг бүрдүүлж өгсөн энэ загваруудыг 2010 оны зунаас намрыг дуустал үргэлжлэх чиг хандлага гэж хувцас загварын мэрэгжилтнүүд дүгнэж байна. Үзэгч та бүхэн, залуус та бүхэн Томми Хилфигерийг сонгохоор шийдсэн бол Улаанбаатар ихтлгүүрийн нэг давхарт хүрэлцэн ирээрэй. Umbrella Music.